Монгол улсын ерөнхийлөгчийн сонгуульд Монгол Ардын намаас нэр дэвшигч Ухнаагийн хүрэлцүх баялагтаа эзэн Монгол мөрийн хөтөлбөрөөр Баянзүрхт үргийн 360 мянган иргэд сонгогчдын төлөөлөл танилцууллаа. Сонгогчдод нэр дэвшигчийн мөрийн хөтөлбөрөөс хүүхэд залуусын боловсролын тэгш гараа орон сууцны хөтөлбөрийн талаар илүүтэй сонирхож байна. Арчлын зарчмыг бид ярьдаг тийм ээ, бид нэг гараанаас адилхан гараанаас гараад барай нь бол хамаагүй гэж. Гэтэл энэ дээр нэг онцлог байна. Би 13 дугаар хорооны 14-р сургуульд төгссөн. Би сант ч юм уу, эсвэл хобби ч юм уу, эсвэл энэ төвийн сургуульд төгссөн мундаг залуучуудтай өрсөлдөө дэлхийн 100 сургууль руу явна гэж жоох надаа хүндрэлтэй байхгүй. Тэрний оронд би ядаж 13 дугаар хорооноос шилдэгэн байвал дэлхийн 100 сургууль руу явах боломж надад байгаа юм байна гэдгийг шудраг ёс хөгжлийн гэрээний 3-1-ийн 13-т заасан дэлхийн ирээдүй оюутан 2100 оюутан гэдэг хөтөлбөр дээр харагдчихэв. Юу нэг залуус бид хизээж хинээлж юуч гуугаагаа гуугч хөө. Бид өөрсдөө хичээмээр нь гол нь хичээх боломжийг нөгөөсөө л гэж хүсдэг. Тэгэхээр энэ боломжийг нөгөө ерөнхийлөгчийг бид хүн үзэж байна гэж. Залуусаа манай генерашн Z-ийнхаа Ахмад үеийнхэн дунд үеийнхэн Монгол улсын төлөө зүтгэж чадах хүнийг зүтгэсээр ирсэн хүнийг таньдаг бай, сонгодог бай, дэмждэг бай гэж хэлмээр байна. Баярлалаа. Нэр дэвшигч хүрэлцүүхийн хүүхэд залуусыг чанартай боловсрол эзэмшигтэн дэмжлэг үзүүлэх мөрийн хөтөлбөр Баянзүрхт үргийн 33,000 гаруй залуусын төлөөлөлд ингэж тусчээ. Боловсролын тэгш гараа залуусыг ирээдүйдээ итгэлтэй, улсаа хөгжүүлэх хүсэл эрмэлзэлтэй болгоно гэж үзэж байна. Нэр дэвшигчийн мөрийн хөтөлбөрийн одоо тарагдж байгаа юунаас нь уншсан одоо энэ шин залуу боловсон хүчнийг бий болгоё. Гадаад ихтэй зургуулуудад оюутан залуусыг мань их дэмжиж гадаад солилцооны оюутнаар их явуулъя гэсэн шийдрүүд их байсан. Нэр дэвшигчийн мөрийн хөтөлбөр дээр нь бол оюутан залуучууд хэрэг өөрөө хөдөлмөрлөөд хичээгээд чадах юм бол шилдэг гэдэг нь нотолж харуулж чадах юм бол гадны ихтэй сургуулиудад бол тэр топ 100 сургуулиуд суралцах боломж нь хангалттай нээлттэй байхаар тавьж өгсөн байсан. Дэлхийн шилдэг сургуульд Монголын уурэг тарих болсон шин үеийг бэлтгэхийн зэрэгцээ дотоодын ихтэй сургуулиудад нийгэм эдийн засгийн тэргүүлэг чиглэлээр суралцах оюутан залуусын төлбөрийг төрөөс бүрэн хариуцдаг тогтолцоонд шилжих чиглэлийг засгийн газарт өгч ажиллана гэдгээ мөрийн хөтөлбөртөө тусгажээ. Энэ бол дээд боловсролын тогтолцоог сайжруулахад ерөнхийлөгч хүч өгч ажиллана гэсэн үг юм. Орлоготой оюутан тусгай хөтөлбөр санаачилж, оюутан залуусын хөдөлмөр эрхлэх боломж, цагаар ажиллах ажлын байрны тоог нэмэгдүүлэх үйл ажиллагааг дэмжиж ажиллана. Нэр дэвшигч хүрэлцүүхийн залууст итгэл өгсөн мөрийн хөтөлбөрийн бас нэг заалтвал хөдөлмөр эрхэлж байгаа залуустай орон сууцны дэмжлэг үзүүлэх тухай байлаа. Яг юу тулгамдж байгаа юм бэ гэхээр байрны төлөө л үнэндээ явж штэ. А тэгэхээр бол яг энэ залуучуудынхаа орон байрн дээр нэсэж байгаа нь үнэхээр таалагдчихэв. А байранд орох гэхээр өөрчлөлгөө одоо 30% гэдэг юм 20% гэдэг юм уу гэж хэлдэг штэ. Тэр асуудлыг бол шийдэж өгч байгаа юм байлээ. А тэр нь бол надад бол маш их таалагдсан. Монгол Улсын Засгийн газар ажил хөдөлмөр эрхэлж нийгмийн даатгал төлж байгаа залуустай баялагын сангаас орон сууцны үрдчилгээ 30% дэмжлэг үзүүлдэг байхаар судалж байна. Ингэснээрээ сургууль төгсөөд ажилтай болж нийгмийн даатгал төлж эхэлсэн тул орон сууцнд орох боломж нээлттэй болно гэсэн үг юм. Мөрийн хөтөлбөрийн заалт бүр хэрэгжих боломжтой. Эхлэл суурийг нь ч тавьсан гэдгээ нэр дэвшигч хэллээ. Ард иргэдээ юу хүсдэг, ямар асуудал тулгарч байгааг шийдэх хангалттай мэдлэг туршлага нь түүний давуу тал юм. Бусдаас зээлдэггүй. Устаас хараат бус эдийн засгийг бид нар бий болох ёстой. Хүчин Монгол улсыг бид нар бий болох ёстой гэж тооцоолж байгаа. Би та бүхэн маш тодорхой ярив. Улсынхаа эдийн засгийг хөлдөөр нь босгоход бид нар 4-12 жилийн хугацаа хэрэгтэй байна. Хэрэгтэй байна. Хийх ёстой 7 ажил нь маш тод тодорхой. Дэлхийн хүн амын 7 тэр хүн амын 1.6 тэрбум хүн Монгол улсыг тойрон амьдарч байгаа. Энэ агуу том зах зээл рүү Монгол улс гарах ёстой. Гарах ёстой. Тийм учраас Монгол улс үйлдвэрлэгч орн болох ёстой. Халамжийн бодлогоос хөдөлмөрийн бодлого руу шилжих ёстой. Олборлтын бодлогоос боловсруулалтын бодлого руу шилжих ёстой. Импортын бодлогоос экспортын бодлого руу шилжих ёстой. Энэ бол бидний эрх зүйн эрх 4-12 жил хийх ёстой ажиллаа гэж үзэж байна. Монгол улсаа хөгжүүлэх мөрийн хөтөлбөрийг хэрэгжүүлэхэд төр засаг, иргэд, сонгогч бүрийн санал дэмжлэг чухал гэдгийг нэр дэвшигч онцлоод эвийг эрхэмлэж, шударга ёсыг урайгаа болгосон ерөнхийлөгч байх болно гэдгээ Баянзүрх дүүргийн сонгогчдод илэрхийллээ. Монгол улсын ерөнхийлөгчийн 2